Гурван байрлалын албат зүйлээр Таж Махалыг Өлзийт хааны ордны инженерийн зураг үзсэн нь ихэд уран тансаг шийдвэр. Энийг одоо аав нэгээ гарлаа шүү дээ. Чи хоол ундаа хийж амжих юм, оройноос хойш юу ч хийгээгүй. Зөндөө удаа суулаа шүү дээ. Нэг оройноос хойш суулаа. Одоо бүр өчнөө цаг суулаа шүү дээ чи одоо. Аава, та ямар амар өглөө юм бэ? Би хий штэ. Хий. Чи хийн гэж хэдийд нэг хийх гээд байгаа юм. Одоо амжихгүй шүү дээ. Нэг аав нь одоо гараал ээж нь аваад ирнэ энүүхэнд. Яваач дээ, тэгээ би юмаа хий штэ. Улс орныхоо яг Та амар өглөө. Дандаа өглөө штэ. Уран дархлаа одоо. Байна уу? Байна уу? Байна. За, сайн уу? Юу ах вэ? Найз нь гэртээ. Гэртээ байж л нээж хүлээгээл. Юу? Өнөөдөр үү? Тэгээ л та. Тэгээ л та. Нөгөө чи бүгд байгаа юм уу? Яасан гоё юм бэ? Тий, тэгээд манай гэрлийн гадаа үрж ирэл хэлчихдэг үү? Найз нь хувцас амсаа гараад чи. За. За, зэрэг залгаарай за. За. Өө, Бадралаа, гялс гараад ирээ. Тий, байрны чи гадаа байна. За, хэдүүлээ явцгаая. Өнөөдөр яад юм бэ? Миний аймар уур хүрээд гарыг манайхаа. За тэг. За, хурдлаарай заа юу. За. Найз. Хүн чанараа хаягддаг гэдэг. Энэ дууг минь сонс. Манай Тулгаа намайг гэрт хүргээд өгөх үү? Би гэр лүүгээ халиар маар гуйж Тулгаа. Чи юу яриад юм, өнөөдөр гоё явна гэж чамд хэлээ сте. Үгүй ээ. Тийш явъя явъя явъя. Явъя. Одоо баяжаана ёо. Би гэр лүүгээ харимаар байна. Би нэр өнөөдөр явж чадахгүй. Харимаар байна. Өнөөдөр чиний ч гэсэн баяр штэ. Чиний төрсөн өдрийг тэмдэглэх гэж бид нар ууж чи явъя. Тайван байгаарай. Хамт явж байгаа хүмүүс чинь бүгдээрээ өнгөрцөн. Ийхүү биеийн бодол сайхан эмчилгээ хийлгээ тайван байх шүү за. Нөгөө мөргөлдсөн машинтай хүмүүс нь бас газар дээрээ нас барсан байлээ.. Чи та миний ээж аавд нь миний хэлэх үгийг дамжуулаад өгөөч. Намайг уучлалт гуйж байна. Дахиад би тийм юм хийхгүй. Ээж аавынхаа үгэнд орж байна гэж хэлээд дамжуулаад өгөөч. Танаас энийг л хүсэж байна. Найз. Миний дөө чи яагаад сая нөгөө энэ хүн охины нөгөө яав ээждээ дамжуулж өгөөрэй гэсэн үгийг хэлэхгүй хэлсэнгүй бэ чи? Тийм ээ, уучлаарай эгч. Нөгөө мөргөлдсөн машинд нь ээж аав нь явсан байх. Тийм учраас л би хэлж чадсангүй. Ёстой аюултай юм болжээ. Хүн чанараа хаяддаг гэдэг.